Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, Эма бол телевиз үзэж байна. Манай суваг ер нь бол 76 гишүүн болон өөр том том компаниудтай хаалтын гэрээ төлөөлөл дүндээ сурчлах зүйл байхгүй. Хүн алчлаа ой. Хүн буудаа ажиллаач тэсэ. Гэгээ сагуу тэр хүн буудаа аж алуурч. Хөөе, та чинь молдорч гишүүн мөн байна, тийм ээ? Молдорч гишүүн хүн алслаа хүмүүсээ муу алуурч. За, бүх юм хууль ёсны дагуу болж өнгөрсөн. Шүүхээр гэм буруутан тогтоогддог байхад хүнийг алуурчин гэж хөтөх нь хуультай байдаг шүү, миний дүү. Та нар хэлээч. Одоо та ингээ хүн алсан гэмт хэрэг биш шүү. А? Энэ хууль байгаа шүү дээ. Чи хуулиа унш. Ямар хууль? Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт Ган замын хашаанд 12 сарын 21-нд 18 цагийн орчимд энэ чулуун хүнгийн энх баярыг буудаж алж боллоо гэсэн хууль байгаа. Тэр бид нар сая намрын чуулганаар баталсан. Тишаа. Та нар мөн пизда нар өөрсөндөө тааруулж ингэж хууль гаргаж байхгүй шүү. Манай суваг танайхтай хаалтын гэрээтэй ч гэсэн бид нар надад бол хамаагүй шүү. Эрхэм хүндэт үзэгчид. Нэмэлт өөрчлөлт оруулна хуулинд. Чи бас нэмэлт өөрчлөлтөнд ормоор байна аа?